удаагийн зочноор Монгол Улсын гавьяа дэмч Дэмэдмаа оролцож байна. За танд өглөө нэмэнд хүргэе. Өглөө нэмэн. За хоёул өнөөдөр бол нийгэмд тулгамдж байгаа асуудлыг бас хөндөж ярилцъя. За эхний асуултаар бол ерөнхийдөө бол одоо гэр бүл төлөвлөлт, хүнээс цаашлаад гэр бүл салалт гэдэг асуудлыг нэлээд хөндөдөг болчихлоо шүү дээ, тий. Тэгэхээр энэ талаар та хариулж өгөхгүй юу? Тий, ер нь бол одоо толгоос ээжүүд бас их орж ирж байна. Тий. Тэгэхээр энэ гэр бүл төлөвлөлт гэдэг бол тухайн нийгэм оршин тогтнох хамгийн том суурь ах хэвээр. Хүн өнөөдөр гэр бүлтэй болно гэдэг бол нэг зөвхөн эрэгтэй эмэгтэй хоёр танилцаал, дурлалцаал, суугаал хүүхэд гардаг асуудал ерөөсөө биш ээ. Яг хуу тодорхой одоо 20 30 жилийн өмнө бол аав ээжийн дацуг амьдардаг тийм ээ. Ийм асуудлууд маш их байсан. Тэгээд болоод идэг. Гэтэл одоо энэ нийгэм чинь тэр ээж авийн хажууд талд амьдрна гэдэг ойлголт байхгүй болгочлоо. Яг гэвэл хүн болны сэтгэл зүй өөр болчлоо. Хүмүүс маш их бие даас үзэл бодолтой болчлоо тийм ээ. Тэгэхээр аль болохоор энэ орчин үед бол миний хүсэл бол гэр бүлийг бас аль нь тодорхой нэг түвшинд хүртсэн өөрийн гэсэн нийгмийн статустай болж байгаа, ядаж болж байгаа тийм ээ. Ийм үедээ бас гэр бүл болвол үр хүүхэд өнчрөхгүй. Хамгийн том юм бол одоо ирэм сална гэдэг бол ерөөсөө хүүхдийн асуудал. Хүүхэд өнчрөд тохирчулдээ. Тий. Гэхдээ би бас нэг үзэл бодол эсрэг байдаг. Хүүхдээ өнчрүүлэхгүй гээд байх ёстой гэж ойлгоод байдаг байхгүй цог байх ёстой. Гэтэл тий. Гэтэл тэр хүүхэд өнчрөхгүй байлаа гэд тэр хүүтэн уур амьсгал тэр хэрүүлтэй уур амьсгал өсөж байгаа хүүхдийн сэтгэл зүй өөрөө юм. Хүүхдүүдийн сэтгэл зүй ямар байх вэ? Эцэг их нь одоо зодтолдод хэрэлдээд чангаар хэрэлдүүч гэсэн тэр хүүтэн уур амьсгал тэр харц тий тэр нэг хиг ёг гэсэн тэр байдлыг хамгийн их мэдэрдэг хүн бол хин хүүхэд байдаг өөрөө. Тэр орчинд өсөж байгаа хүүхэд бол том болохдоо хизээч эрүүл сэтгэл зүйтэй хүүхэд өсдөггүй. Нэг бол дарангуулагч, нэг бол бүхнийг төвчгч. Тий ийм хоёр одоо энэ хоёрын аль нэгэн дүр төрхөөр явцдаг. Тэгэхээр хэрвээ үнэхээр болохгүй бол мэдээж одоо гэр бүлийг сал гэдэг уриалгыг хэлж болохгүй л дээ. Гэхдээ болохгүй бол өнөөдөр тустай амьдрах ёстой. Яах юм? Хин хинтэй төвхтэй. Дээрэс нь хүүхдээс гадна хүүхдээ бодож салаагүй маа гэдэг одоо ээж аав нар над дээр маш их хэрдэг. Гэтэл үр хүүхэд том болоод гэрээсээ явна штэ тусдаа өөрийнхөө амьдралаа нөгөө хүүхдээ бодоод төвчээд 30 40 жил амьдарсан усууд чинь сүлдээ бүүн гомдол тундулддаг байхгүй юу? Би энийг өнчрүүлэхгүйгээд өнөөдөр энүүнтэй бицуг амьдарсан. Хамаг залуу насаа би зориулсан. Одоо би 50 настай, тэдэн настай, эдэн настай. Одоо надад шинэ амьдрал гэж байхгүй. Тэгэд нэгээ үзэн ядсан харцаар амьдраад тэ ингээд амьдралыг дуусгах бол маш харамсал. Яг гэвэл энэ амьдралд чи ганц л удаа амьдрын шүү дээ өөрөө. Тий. Тэгэхээр энэ өөрөө гэр бүлийг одоо юу гэдгийг баталгаатай байхын тулд төвчж амьдрах ёстой ч гэдэг юм уу. Эсвэл одоо үр хүүхдээ бодно үгүй шүү дээ. Тий. Мэдээж амьдрал эхэлж явахд бол бүх юм л гоё байдаг шүү дээ. Бүх юм солонгос шиг гоё харагддаг. Тэгээс сүүл рүүгээ ялангуяа гэр бүлээ одоо 3 дахь жил бол аюу хүнд байдаг. Нөгөө хичээж исэн нэгэндээ таалагдахын тулд тэр дурлал энэ төр нь бол одоо багасаад хайр болж хувирдаг тийм ээ. Дасалцал болж хувирдаг учраас нөгөө гэр бүл чинь өөрийн гэсэн бие гэж одоо ярьдаг боддог усуд нь ихсдэг. Дараагийн аюу хүнд кризисний хугацаа бол 7 дахь жил байдаг. Тэр үед бол гэр бүл маань тодорхой нэг орон байрны асуудал нь шийдэгдсэн, ядаж ипотекийн зээлийн нэг байртай болцсон. Хүүхэд юм уу хүүхдүүд нь бас нэг аваа томорцсон, памперсаас арцсангуу салдсан ч үгүй юм уу те. Тэгээ ийм үед бас өөрийн карьераа хөөгд эхэлдэг хүн маань. Тэгэхээр нөгөө гадаад нийгэмтэйгээ илүү харьцаад эхэлдэг учраас нэгэнд нь тэр нь таалагддаггүй ч үгүй юм уу тийм ээ. Ингээд үл ойлголцоод бий болдог, зөрөлддөг тийм. Дараагийн хэцүү 13 дахь жил аягүй хүнд байдаг. Яг гэвэл төрөний ярьсан юмнууд нь улам бэхждэг байхгүй юу? Нийгмийн статус нь өөрөө бий болцсон, амьдрал нь харьцангуй тодорхой болцсон тийм ээ. Ингээд тэгэхээр бас жоохон зав чөлөөтэй болоод эхэлдэг. Нэг өдөр өөрийгөө талент харсан чинь өрчгөр нь нэмэгдсэн, өсөнд нь буурал болцсон чинь би гэдэг хүн хайччихва. Нөгөө хүүхдүүдийн төлөө энэ нэг орон байртай байхын тулд унаа машинтай байхын тулд зүтгэж явсан чинь би байхгүй болцсон. Залуу нас өнгөрсөн. Тий, залуу нас өнгөрсөн. Ингээд баруун зүүн тэгшэж жоохон харахаар бас нэг айтайхан хуймтай харагдаад идэг ч юм уу тийм ээ. Энээс олж гэрүүл одоо сөрөг харьцаа маш их бий болж эхэлдэг. Тэгээд энэ болгоныг яаж давах юм бэ?
Одоо нэг битгарыг сонсож байгаа улсууд ч айгуул гүдээд битээ төвч гээд ах юм аа. Тэ одоо яах ёстой юм бэ? Тэгэхээр ерөөсөө ярилцгал ёстой. Цаашдын битгаар амьдрал болох юм уу болохгүй юм уу? Заавал болохын тулд ярилцгаж би хэлж байгаа юм биш үү? Яг гэвэл над дээр нөгөө гэр бүлийн нэр хүндийг авч үлдэхийн тулд амьдраад тэгээс үлдээд тэр нь бүр дайцагнал болцсон. Цөхөрцөн, хамтын ий төрөнд маш ихтэй болцсон. Одоо салын ихлээр бүх юм аюу хэцүү болцсон. Тэр бүх юм хуваах хэцүү байдаг. Нас нь асуудалтай болцсон байдаг. Эмээ өвөө болцсон байдаг. Зарим нь эмээ өвөө болох гээд байдаг тийм ээ. Тэгэхэр чин тэр хүн нөгөө би гэдэг нь алдагдцсан гэдэг мэдрэмж аюу хүнд байдаг хүнд. Тэгээд бүх стресс, бүх үзий ядалт. Тийм ээ. Тэрнээсээ болж нөгөө гэр бүлийн гадуур харьцаа, тэрнээсээ болж аливаа юмд домтох тийм ээ. Ийм одоо буруу зам руу зөвдлүүд тий тэр стрессээ хүн тайлмаар шүү дээ өөрөө. Тэгэхээр яах юм? Нөгөөтгөө харахаар нөгөө насаараа хүүхдүүдэд бодоод юм уу хин нэг бодоод аав ээжийнхээ үгэнд орцсон ч гэдэг юм хамт амьдэрсэн нэг үзэн ядалтын дунд байгаа нэг тоорш яваад байдаг тийм ээ. Тэгэхээр өнөөдөр хамгийн хүнд юм бол би гэдэг миний амьдрал хайцсан юм бэ. Нөгөө хүлээлттэй байсан үр хүүхэд нь өөрийнх амьдралыг өгөө явцсан. Нөгөө хүл мүлийн хүчхай болцсон. Тэр бас хүүхдүүдийн буруу биш шүү дээ. Тийм чин өөрийнх нь гэр бүл өөрийнх нь хүүхдүүдийн төлөө их нөхрийн төлөө явах нь зөв яс байхгүй та. Тэгэхээр нөгөө ээж аав хамгийн хүнд байдалд орсон. Ялангуяа манай ээж нар эмэгтэйчүүд. Тэрнээсээ олж одоо архин дундах эмэгтэйчүүд архин дундах асуудал бас нэмэгдэж байгаа нэг хүчин зүйл бий болоод байдаг тийм ээ. Яагаад гэвэл тэр үед чинь тэр хүн нэг их мөнгө олоод юм уу шинэ орон байртай болох гээд байх тийм ээ. Тийм шаардлага байхгүй болчихж штэ. Тэгээд одоо нэг гадагшаа зугааллаа гэдэг айгүй тийм таата мэдрэмж нэг тухайн үед аваад ирээл ядаж зураг авахулгаад тэр хүн чинь таргалцсан байдаг ч гэдэм юм уу үрчгэр болсон ч гэдэм юм уу тий. Тэгэхээр тэрэндээ өснө шингэрсэн тий. Тэгэхээр тэрэндээ хүн айгүй гутардаг байхгүй юу? Айгүй гутар. Хэрвээ би тэр үед зориг гаргаж салаад би тэр хайртай хүнтэйгээ суудсан бол би ингэж амьдрахгүйсэн. Тэгэхээр эднэрээс л болсон, энээс л болсон гэж бодоод нөгөө хайртай өр хүүхдээ ч гэсэн бас нэг таатай бас хандлагууд. Тэднэрээс сэтгэл зүйн өр нэгсэн асуудал маш их нэмэгдээд тэгээд өр хүүхдтэйгээ одоо яах харьцаа муудаад эхэлдэг байна. Хүнд ирдэг. Нөгөө гомдсон ээж ялангуяа ээж нар шүү дээ маш их юм ярьдаг байхгүй чамаас гэдэг ингээд маш гомдох хүн ярьдаг юм аа. Тэгэхээр ч нөгөө хүүхдэрээ хүн хүлээж авдаг. Тэгээд орчин хүүхдүүд бол тэгээд битээ сол гэж би хэлсэн юм уу. Тэр хамгийн түрүүнд хэлдэг хүүхнүүд нь намаа гаргаж гэж би гуйсан юм уу. Намааг тэг гэж би хэлсэн юм уу. Та л өөр таны сонголт шүү дээ. Орчин хүүхдүүд бол маш амархан тэргөө хэлнэ. Тэгэд тэрнээсээ болж одоо сөрөг асуудалд ордог учраас хамгийн түрүүнд бас нэг жоохон сэтгцийн эрэлтэндээс анхаарал тавьдаг сэтгцийн талаар боловсралтай иргэд маань болохоор яг мэргэжлийн хүмүүст нь хандаад эхэлдэг байхгүй юу. Тэгэхээр миний хүсэл бол аль болохоор ийм асуудлаар бага багаасаа алгаар эхнээсээ асуудлыг баг дээр нь аль нэгэн талын шийдвэрийг хурдан гаргаасаа элэг бүтэн амьдрал гэдэг бол гоё нэршил нь маш гоё. Элэг бүтэн амьдралд амьдрна гэдэг бол маш хүнд байхгүй өөрөө. Аль талаас нь маш их төвчээр бий болгоно. Тэрэнд тэр гэр бүлийн бүх гишүүд оролцоотой болно. Тийм ээ. Дараагийн одоо нөгөө гомдол 20 жилийн дараах гомдлоо бид нар бас тооцох хэрэгтэй. Яагаад гэвэл тэр өнгөрсөн 20 30 жил чиргэж бид нарт бий болохгүй учраас. Өрх толгоосон эмэгтэйчүүдийн дунд за яг ингээд хамт сууж исэн нөхрийнх нь ээжүүд аав ээж нь ч юм уу гэр бүлийнх нь амьдрал төлхөө оролцдог тий. За түүнээс болоод манай амьдрал цэв суучлаа. За тэрнээс шалтгаалаад хүүхэд маань бас аавгүй өсөж ийн гэдэг юм уу. Иймэрхүү зүйлсүүд бас тохиолдоод байгаа шүү дээ тий. Яг наадах чинь мэдээ юу түрүүний хэлсэн юм. Тодорхой нийгэмд эзэлсэн байр суурьтай болчоод өөрийн гэсэн статустай би болчоод гэр бүлээ би болгох юм бол аль нэгэн аав ээжээс хамааралтай байхгүй байхгүй юу. Өнөөдөр яагаад одоо тэр эцэг их аягүй амьдралд мундаг хаалтан дотор ороод ийн гэвэл эдийн засгийн хувьд спонсорууд байхгүй та. Миний авч өгсөн байранд амьдарч байгаа юм чинь би тэр дуртай үедээ үүдийн цохоод юм уу дэлгүүрээр онгойлох хэрэгтэй гэж хүн боддог. Дуртай үедээ. Энэ жишээ нь телевиз минийх байсан бол энэ студ минийхээс бол би дуртай үедээ ирж яах вэ? Захираад би
одоо ярилцлага хийх байхгүй. Шүн ч гэсэн би та нарыг салинжуулдаг байсан бол ерөөсөө яг адилхан байхгүй ойлголт нь өөрөө. Тэгэхээр хэдий ч нэ хин нэгнээс хамааралтай байна. Тэр хүн эзэн байхгүй өөрөө. Эзэн. Хэрвээ хүн өөрийн гэсэн статустай одоо хүүхдийнхээ памперсны мөнгийг өөрөө авдаг усныхаа дараа үр хүүхдэд төлөвлөлээд гаргаж чадах юм бол тэр хүн чинь тэр аав ээж хүсэн л дэ оролцохыг ялангуяа Монгол сэтгэл зүйч айгуу тийм аав ээж хүүхдүүдийн оролцоо маш өндөр байхгүй. Соёл нь өөрөө тийм. Тэгэхээр тэр чинь бас нэг барьертай буюу хин хэмжээндээ явах байхгүй. Юунд нь би оролцох уу? Юунд нь би оролцохгүй. Ипотекийн зээл дээр энэ хүүхдүүд маань 2 3 байр авцсан. Өөртөө төлж байгаа учраас би тэнд нь одоо дуртай үед үүдийн цахад орох ирэхгүй болчихж байгаа байхгүй. Тийм биз? Тий. Тэгэхээр энэ юу бол ерөөсөө нөгөө үндэс суурь нь юунаас эхлэлтэй байна. Тэрнээс биш одоо хатам ээж, хатам аав тэгдэг гэдэг асуудал бол та өөрөө тэгэх асуудлаас бий болгоод байгаа учраас тэгүүлэхгүй байж гал та. Ер нь бол. Заавал одоо хэрэг мэдэхгүй байж 4 5 барих гээд яах юм. Заавал үнтэй хороолт авах гээд яах юм. Тий. Тэрний оронд 1 бариар эхэлж болно шүү дээ. Залуу улсууд. Тэгэх юм бол чи хинэгнээс хамааралгүй болно. Тий. Дээрээс нь тэр нөгөө өрх тулгуусан эмэгтэйчүүдийн асуудал бас одоо бас нэг гэр бүлийн хууль шинээр батлагдчихж байгаа. Тэрэн дээр бол одоо нөгөө үр хүүхдээ орхиод явцсан эмэгтэй мөн эрэгтэйгийн асуудал, эцэг эхийн асуудал тийм ээ. Энд хэдийгээр ч цуг амьдрахгүй ч гэсэн эдийн засгийн асуудлыг шийдэлцэж авах хэрэгтэй байхгүй. Хуулиараа эцэг гээд гараад ирж байгаа юм чинь тийм. Гэтэл одоо бол ингээд яг нэг хөхөө шоу шиг ирчүүд маш их бий боллоо. Тийм шүү. Тэнд ч хүүхдтэйгээл энд ч хүүхдтэйгээл орхиол явцдаг. Ямар ч хариуцлага байхгүй. Бүр ямар ч хариуцлага. Тэгээд өнөөдөр үр хүүхдээ орхиод тантай нийлж чадсан бол тэр хүн дараагийн ч гэсэн хүнээ бас таныг орхиод ирэх чадхал байхгүй. Нэг удаа үдцсэн учраас болдгийм байх гэж хардаг тийм. Тэгээд Монгол эмэгтэйчүүдийн маш том онцлог байдаг. Нэг талаар энэ талаар айгүй баатарлаг байхгүй. Бие дах чадвар сайтай тийм. Маш чадaltaй. Тэгээ заа ширхэг тий энэс гуйгаад яах юм гэж бүгд тэгж нэг хэсэг аяг байдаг байхгүй юу. Тэгэхээр тэр эрт дээр үеэс уламжлагдаж ирсэн тэр юм хатуу ухаанд нь байна уу? Тий энэ бол шүү дээ нөгөө бие даах чадвар Монгол эмэгтэйчүүд аяг өндөртэй. Одоо чи ингэж мэдээ ажиглаараа наран тул дээр зогсож байгаа дийлэн хувь эмэгтэйчүүд байдаг шүү дээ. Энд байгууллагад очихоор дийлэн хувь эмэгтэйчүүд байдаг. Байгууллагад ч гэсэн тий байгууллага зөвхөн манай одоо эмнэлгийн салбар биш шүү. Сэтгүүл зүйн салбар ч гэсэн ихэнх нь эмэгтэйч. Бас тийм тий. Мундаг мэдээлэл хийж байгаа сэтгүүлч нар дийлэнх нь эмэгтэйчүүд байдаг шүү дээ. Харагдахад зоригтой байдаг байхгүй. Тэд нар тэр мөнгө авч байгаа ахгүйг нь би бол мэдэхгүй байна. Зүгээр харахад тийм байдаг. Тий. Мөнгө аваад ч хийж чадахгүй хүмүүс өндөө байхгүй. Байна шүү дээ. Тий. Тэгэхээр өнөөдөр Монгол эмэгтэйчүүдийн хувьд бол ерөөсөө нөгөө за одоо нэгд салцсан. Тийм учраас би хариуцлага. Би хүүхдийнхээ өмнө хариуцлага өрчье гэдэг сэтгэл зүйтэй эмэгтэйчүүд маш их байдаг байхгүй юу? Тий. Тэрийг тэгээд одоо хүчтэй гэж хэлэх ёстой мó? Тэнийг гэж хэлэх ёстой мó? Өстой мэдэхгүй байна. Тий. Нэг талаас тэд нар чинь эмэгтэй хүн чинь өрөдмөр ахгүй бүгдээрээ. Тэд нар чинь одоо тэр нөгөө лайв хийгээд байгаа улсуудыг дэмжигч нар нэг хэсэг байхгүй өөрсдөө. Өөрсдийнх нь чадахгүй гэдэг нь болохоор хүчгүй дэ чадахгүй биш байхгүй да. Гаргаж тавих. Нэрлэхээ чадахгүй байхгүй юу? Нэрлэхээ чадахгүй. Тий нэр төрөө бодоод чадахгүй. Эцэг ихээ бодоод чадахгүй улсууд чинь яг өөрийнх нь бодож байгаа хүнийг тэнд нэг лайв хийгээд тахлаар чинь аяйгуу тийм таашаалтай хүлээж авч байгаа байхгүй тэрийг. Тэгэхээр зүгээр эхнээсээ гэр бүл болох төлөвлөлт сая чухал гэж асуудаг. Тэр маш их чухал. Хоёрдугаарт гэх юм бол хууль хэрэгжих ёстой. Хин нэгний хүүхэд гэснээр өнөөдөр тэтгэвэр төлөх хүүхэдтэй эдийн засгийн тусламж үйлчилгээ үзүүлэхөө зугтах эрх байхгүй. Хууль бүх хүмүүст иргэнд адилхан үйлчлэх ёстой. Тийш дээжилдэг. Дээрэс нь өнөөдөр бас нэг үр хүүхдээ хаяад явсан одоо дийлхэн ирчүүд ажилладаг учраас би бас ирчүүдэд хандаж хэлэхэд тэр хаяад явсан үр хүүхчин эргээд таны хүлээж авчих хүүхдүүд маш их байдаг. Тийш. Тий. Яагаад гэвэл нөгөө ээжж байгаа өсөж байгаа хүүхдүүд ч айгуу тийм цөөл өсдөг дийлэн. Зөв ээжтэй өсөж байгаа хүүхдүүд шүү. Зөв. Тийш. Буруу ээжтэй өсөж байгаа хүүхдүүд бол зам байвч тий. Нөгөө бухын толгой шиг болно гэж ярьдаг шүү дээ. Яг л тийм. Тэгэхээр зөв ээжтэй өсөж байгаа хүүхдүүд бол их тийм энэрэнг өсдөг. Эмэгтэй хүнийг хайрлж өсдөг. За зам аав маань гэж хасдаг учраас тэр хүүхдүүд чинь
таны яг хажууд байгаа хүүхдээс илүү нөгөө хэрсүү, хоёулахны ээжтэй өссөн хүн чи илүү одоо нөгөө амьдралын төлөө зөв тэмцэх чадвар, хатуужил, зөв зан чанар маш өндөртэй байдаг байхгүй тийм ээ. Тэгэхээр тэр хүүхдүүд чи эргээд таныг хөгшин настаа таяг тулаад эмнэлгийн ордоор байхад эргэж тойрох тийм ээ. Таныг ядаж хүн шиг оршуулах тэр хүүхдүүд чинь тэнд байгаа шүү гэдэг бас хэлмээр байна. Яг бол над дээр дахин хэлээ маш хүүхдүүд ирдэг. Тий. Тэгээд хүүхдүүдээ ялангуяа бага насны хүүхдүүд чинь үгээр илэрхийлэх чадвар муутай байдаг учраас зурвуулахад бол нэрээ одоо 30 гаруй жил ажилласан би энэ мэргэжлэрээ тасралтгүй ажилласан би өөртөө байгуулгаар санагддаг тийм ээ. Тэгэхээр тэр одоо хүүхдүүдийг өнөөдөр нэгэнт ээжтэй таарахгүй ч гэсэн чи очиж эргэж явах хэрэгтэй шүү дээ. Тийм шүү. Тэцэн юм бол тий. Өнөөдөр дараагийн хүүхэндээ хүүхд хийж явж байхасаа илүүтэй тэр хүүхдтэй одоо юу гэдэг тэр ялангуяа сургуулиуч нэг эцэгхийн тэмцээн аюу цоходог шүү дээ. Тэр хүүхдэд хамгийн эмзэг юм бол тэр байдаг. Тийм. Тэгэхээр тэр тэмцээнд нь ч гэсэн цуг амьдрдгүй маа гэхэд өнөөдөр аав нь гэд очиж явах хэрэгтэй. 9 сарын 1-нд хөтлөөд очиж явах хэрэгтэй. Төгсөлтөн дээр нь та байх хэрэгтэй. Бүр ёстой. Та төрсөн өдрөөр нь баяр хүргэх ёстой. Заавал өнөөдөр том баглаад цэцэг юм уу том бамруушин хэрэггүй зүгээр аав нь ядаж уцтдах мөнгө байхгүй ч болно шүү дээ. Хүнд зүгээр нэг уцтах мөнгө байх байлгүй дээ. Нэгжийн тий уцтаад аав нь чамд хайртай миний хамгийн их бахархдаг тий ээлжтэй чинь бицэг амьд чадаагүй ч гэсэн өнөөдөр миний чи бол аавтай хүн шүү. Ямар ч үед чиний аав чиний хажууд байна шүү гэдэг энэ итгэл үнэмшлийг хүүхдэд өгчих юм бол тэр хүүхд өнчирч өсдөг байхгүй өөрөө. Тий. Тэгэхээр үнэхээр бол энэ сэдвийг яриад байвал барагдашгүй. Гэхдээ би бас айгүй баяртай байна. Яагадгүй л өнөөдөр Монголын маань нийгэмд хамгийн их байгаа асуудал энэ байхгүй юу? Гэр бүл салалт, өрх тулгуусан эмэгтэйчүүдийн асуудал. Дээрээс нь үр хүүхдтэй гомдсон эцэг эхийн асуудал. Тийм ээ. Цуг 20-30 жил яс амьдарч байгаа хүн харахад айгүй гоё байгаа мөртлөөс дотроо гэр орондоо ороод хорондоо дуурдаггүй тийм ээ тийм хүүтэн урамсгалд насаа өнгөрөөж байгаа иргэд энэ асуудлыг өнөөдөр хүндэж чим залуу хүн байж бас айгүй мэдрэг хандаж асууж байгаа бас юм чинь айгүй баяртай байна тий. Баярлалаа тань цаашдынх нь ажилтнаас амжилт хүсье. За баярлалаа.